За, сайн байцгаана уу? Залуу уран бүтээлч Мөрөн байна. За, өнөөдөр миний идэж байгаа хоол болохоор UB эцэгийн шинээр гаргаж байгаа одоо дөөнөр махтай одоо шарсан төмс гэдэг хоол байна. Тэгээд Хавай пиццатай хамт идэж байна. Тэгээ би бол ганцаараа угаасаа барахгүй. Гэтэ барчих юм болоо гоё ярагдаж байна. Тэгээ хоол харахаар цаанаасаа ингээд инээ түрээд байд юм а. За, нэг олон тав үгээр яах вэ? Шуу хоолоо идцгээ идүүлээ. Би өнөөдөр бичлэгэнд орно уусаа юу ч идэв байхгүй. Амар гоё. Энэ соуснууд нь бас амар гоё. Тэгээ би бас нэг гоё нууц хэлбэ, би амар сайн тоогооч. Тэр нь хоолнд амар дуртай. Дансандаа 18 сая төгрөгтэй 25 сая төгрөгийн хоол захиалчаад сууж явах үед гэдэг шиг би яг нэг тиймэрхүү төрлөх байхгүй. Пиццагаа идэж үзье. Тэр хоолуудыг захиалгыг хүсэх юм бол одоо UBS аппликейшнаа татаад өдрийн 1 цагаас оройн 1 цаг хүртэл хүссэн газараа хүргүүлээд авах боломжтой юм байлаа шүү. Тэгээ миний энэ идсэн хоолыг та нар бас захиалаад амсаад үзээрэй, би худлаа хэлээгүй гэдэг та нар яг идэж байхдаа мэдэх болно. Баярлаа.